Сайн байна уу? Өнөөдөр оюуны өмчийн идэвхтэй төлөөлөгчид, оюуны өмчийн салбарын бизнес эрхлэгчид, оюуны өмчийн бизнесийг мэдүүлгийн хүрээнд хязгаартай ойлгох нь нийтлэг байдаг гэж бодож байна. Худалдан аврагчийн тоо буюу мэдүүлэг гаргагчийн тоо хязгаартай нөхцөлд зах зээл аяндаа олигопол бүтцтэй болно. Ийм нөхцөлд шинийг санаачлах, шинээр сэтгэх, шин зүйлийг сурах боломж хязгаарлагдаж магадгүй. Нөгөө талаас шинээр өрсөлдөгч орж ирэхэд үнээр өрсөлдөх нөхцөл байдал бий болж болно. Энэ нь эргээд тогтвортойгоор бизнес эрхлэх удаан хугацаанд хөгжих боломжийг хааж болно. Тэгэхээр оюуны өмчийн бизнес эрхлэгчид маань өөрснөө энэ салбараа маш өргөн утгаар нь ойлгох, хуульд байгаа боломжуудыг илүү ихээр ашиглах, үүнд холбогдож дүрм журм шинээр гаргах, дүрм журмаа илүү нарийн болгож сайжруулах гэх мэтээр хийх ажил их байгаа билээ. Ийм одоо бодомжийн үүднээс өнөөдөр эсэргүүцэл хэмээх маш чухал хуулийн боломж, инструментийн талаар ярилцъя. За, эсэргүүцэл гэж юу вэ? Энэ нь аливаа нэг барааны тэмдгийн мэдүүлэг гаргахад тэр мэдүүлэгт холбогдож урагдагч этгээд энэ мэдүүлэгт холбогдох барааны тэмдгийг хамгаалалт олгож болохгүй. Энэ мэдүүлэгт холбогдох барааны тэмдгийг өмчлөх хувийн өмчийн эрхийг бий болгож болохгүй гэж эсэргүүцэл гаргахыг хэлж байгаа. Ийм эсэргүүцлийг хэн гаргах вэ гэхээр зэрэг өмнө бүртгүүлсэн барааны тэмдгийн эзэмшигчид, өмнө мэдүүлсэн барааны тэмдгийн мэдүүлэг гаргагчид, Монгол улсад бүртгүүлээгүй ч гэсэн дэлхийд даяар алдартай Монгол танигдсан брендийн эзэд Парисын конвенцийн 6 бис зүйлийн дагуу эсвэл Монгол улсад 2021 оноос хойш шинээр одоо хэрэгжиж байгаа bad faith буюу шудраг өрсөлдөөнийг хангах нөхцөл байдлын үүднээс өмнө нь гадаад улсад хэрэгжилж байгаа Монгол улс мэдүүлээгүй ч гэсэн тухайн тэмдгийн хувьд шудраг эзэмшигчийн эрхэлж байгаа хүмүүс эсэргүүцэл гаргах боломжтой. Цаашлаад эсэргүүцлийг бүх нийтийн эрх ашигын үүднээс, бүх бизнес эрхлэгчийн эрх ашигын үүднээс тухайн бараа бүтээгдэхүүнийг тодорхойлж байгаа аль эсвэл бүх бизнесүүд бараа бүтээгдэхүүнээ сурталчлахад хэрэгжилж байгаа тэр энгийн нийтлэг үгийг үгт холбогдож хувийн өмчийн эрх үүсгэхгүй байх үүднээс эсэргүүцэл гаргах боломжтой. За, эсэргүүцэл гэдэг маань мэдээж түрүүн зааснаар хуулийн 2хан залт дээр тулгуурласан нэг чухал биш юм шиг зүйл боловч энэ нь үнэн хэрэгтээ улс орон даяар шудраг өрсөлдөөнийг хангах, стартап бизнесүүдийг хамгаалах, хөрөнгө оруулалтыг хамгаалах ач холбогдолтой. Нөгөө талаас энэ инструментийн ачаар оюуны өмчийн хамгааллын системийн чанар сайжрах, үн цэнэ нэмэгдэх, хадгалагдах нөхцөлийг бий болгоно. Жишээ нь та нэг гудамжинд нэг сайхан байшинтай байж гэж болъё. Таны байшин үнэхээр сайхан. Гисэн хэдий боловч танаа гудамж маш муухай. Таны хөршийн хажуу талын байшин нургацсан байлаа гэж бодоход таны тэр сайхан байшин хичнээн хөрөнгө мөнгө зарсан ч гэсэн өртгөө нөхгүй. Барааны тэмдгийн эрх зүйн тогтолцоо энэ барааны тэмдэгт холбогдох өмчийн харилцаа гэдэг чинь яг л үүнтэй ижилхэн зүйл. Тэгэхээр зэрэг барааны тэмдгийн бүртгэлийн систем маань өөрөө
чанартай байх тусам барааны тэмдэг буюу энэ оюуны өмчийн үнц нь тэр сайхан гудамжинд байгаа олон сайхан байшингуудтай адил тэр гудамж тэр аяараа үн цэнтэй байхтай ижил зүйл юм. За Монгол Улсын барааны тэмдгийн хуульд үндэсний барааны тэмдгийн мэдүүлэгт холбогдож эсэргүүцэл гаргах хуулийн хугацааг мэдүүлгийн анх дахь жогнооноос эхэлж 3 сар гэж заасан. Энэ 3 сарын хугацааг 2 сараар бас сунгуулах боломжтой байдаг. Анх дахь жогноо гэж юу вэ гэхээр зэрэг тухайн мэдүүлгийг гаргасан өдрөөс хойш 3 сарын хугацааг хэлж байгаа. Жишээ нь энэ King Far гэдэг барааны тэмдгийн хувьд эсэргүүцэл гаргах хуулийн хугацаа нь 9 сарын 20-ны өдрөөр дуусгах болох нь байна. Барааны тэмдгийн хуульд олон улсын барааны тэмдгийн мэдүүлгийн хувьд эсэргүүцэл гаргах хугацааг олон улсын хэвлэлийн огнооноос хойш 5 сарын дотор гэж заасан. Өнөөдрийн системийн боломжийн хүрээнд олон улсын хэвлэлийн огноог Дэлхийн оюуны өмчийн газрын дата санд орж хянаж үзэхээс өөр аргагүй байгаа. За жишээ нь та энэ Мадридын барааны тэмдгийн хувьд энэ М гэснийхэн дараах энэ 0952-841 гэсэн дугаар нь бол олон улсын барааны тэмдгийн бүртгэлийн дугаар. Та энэ дугаарын дагуу Дэлхийн оюуны өмчийн газрын Мадрид монитор хайлтын санд ороод энэ дугаарыг өгнө. Үүний дараа энэ барааны тэмдгийн мэдүүлэг маань өөрөө гарч ирнэ. За энэ мэдүүлгээ цааш үзэхээр зэрэг MN гэдэг Монгол улс дээр дарахаар зэрэг publication number date гэдээ гараад ирж байгаа. Тэгэхээр зэрэг энэ 2024 оны 6 сарын 13-ны өдөр бол энэ олон улсын мэдүүлгийн хувьд олон улсын хэвлэлийн огноо нь болж байгаа. Тэгэхээр энэ огнооноос хойш 5 сарын хугацаанд энэ олон улсын мэдүүлгийн Монголын хэсэгт холбогдож эсэргүүцэл гаргах боломж байгаа юм аа. За ингээд өнөөдрийн вебинар маань үгээр төгсөж байна. Цаашид энэ эсэргүүцэлтэй холбогдлолтой вебинарууд нэлээд хэд хийх болно. Ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.